Yeah, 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 yeah. Mic check, 1, 2, 9. Oh, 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 oh. Oh, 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 oh. Oh, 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 yeah. 나만 견뎌라 같이 니 목 훑고 Mask on, mask on, mask 빛이 뚫고 초다른 보이 너를 뚫고 굳이 미니 보고 무스 뚫고 비 툴식 떨때 온고 비슷한 벌사 호걸스 치게 다운 우흑스 녹았자 후식사 줄식 땡땡면 없는 호리고 다운 왔다 후식스 무 줄려왔다 비치니 알았지 배가고만 나와봐가 막스 어 막스든 비 올 누구 자가 Зурган цайги наршиг хүхэн жаргаах Араас нь бүтэ саргаар Үхэн дэпэн нөргөөр Үхэпэн тоглэн өрөн шидэн жангэлөөр Мэл минэйдэн бүхний карэн шулон хангэлөөр Миний мүнг цах цэлэн голтэн ангэлдон Гэр бүл үрдүүн ирээ дүүгээрээ ангэрдагүү би Юу хийсэн бүтээсэн Юу байрсэн өмөөсэн Хан байсэн хан шээсэн Хо хо хорыг түүгээ түүгээрээ ангэрцхо Юу хийсэн бүтээсэн You better some almost so I'm by some high shit some ha ha party to get to get it In what TV roles so the MC in my guns the bias chicken tonish in burrot the guys are get gig guys up Өрүүдіг чи ергүүлін чиний гарт бүхч олоолзог Үлөө болхан баса тоэр зүйр сөнэх дасгал Дүрүүлжин дүйлэг цараа тэдэн цайгаар гүн бисалгал Хүйдэс гадуур хасал, вайбраар тасалдах дүүдалогны холн бүддүүрін негал гайсал Ина эйн шаасад юмшиг асоад эйн зүүби Шумбо орн гүн хүлгүй Бүтір болгоны дайнас гэртээрн тэн хэлгүй Урт өргөм өндөр нэвтэрхий Хүм болохны дүүр эвтэрхий Хэлбэргүй их дэлхий дээр эвцэлдэй Юу хийсэн бүтээсэн Юу байрсэн өмөөсэн Хан байсэн хан шээсэн Хо хо хорыг түүгээ түүгээрээ ангэрцхоо